Тэнд дараа гэрхэн хөшөөтэй. Алсын хараа хойртой Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, шин сэргэлтийн бодлогод үндэсний шударга ёсны тогтолцоог бэхжүүлэх замаар авилга албан тушаалын гэмтрийг бууруулах, авилга албан тушаалын гэмтрэгтэй тэмцэх зорилт төвшүүлсэн. Монгол хурлаас 2016 оны 51-р тогтоолоор батлсан авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжих хугацаа 2023 онд дуусаж байгаа бөгөөд уг хөтөлбөрийн хэрэгжилтийн үр дагаврыг, дагаврын үнэлгээг хэлэлцэхэд төлөвлөсөн арга хэмжээний хэрэгжилт дунджаар 75% гарсан байна. Ийхүү дээрх хөтөлбөрийг батлан хэрэгжүүлснээр Монгол улсын авилгатай тэмцэх ажилд ахиц гарч тодорхой үр дүнгээ өгч байгаа бөгөөд тэдгээрийг хэрэгжүүлэх төлөвлөгөөнд тусгсан авилга албан тушаалын гэмтрэгийн ялын бодлогыг чангаруулж хэрэгжилтийг сайжруулах шүүх прокурор, хууль сахиулах байгууллагын бие даасан хараат тус байдлыг бэхжүүлэх, авилгатай тэмцэхэд иргэд олон нийт хувийн хөгжлийн байгууллагын оролцоог нэмэгдүүлэх, төсөв санхүүгийн ил тод байдал хариуцлагыг өндөржүүлэх зэрэг энэхүү хөтөлбөрөөр хараахан хүрээгүй үргэлжлүүлэн сайжруулах шаардлагатай зарим үйл ажиллагаа арга хэмжээ хүлээгдэж байна. Түүнчлэн Transparency International олон улсын байгууллагаас жил бүр гаргадаг авилгын төсөөллийн дүнгээр 180 орноос Монгол улс 2017 онд 103, 2018 онд 93, 2019 онд 106, 2020 онд 35 оноо авч 111, 2021 онд 35 оноо авч 110, 2022 онд 33 оноо авч 116 дугаар байрт ирэмлэгдсэн байна. Энэхүү авилгын төсөөллийн индекс нь манай улсын авилгын төвшөнд өгч буй олон улсын байгууллагын үнэлгээ бөгөөд авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг батлан хэрэгжүүлснээр энэхүү үнэлгээнд ахиц гарах ач холбогдолтой юм аа. Улс төрд нөлөө бүхий этгээд төрийн албан тушаалтнууд эрх мэдлээ уруулан ашиглаж бусдад давуу байдал олгох нь дайэмжирч иргэдийн боломжийг хязгаарлан эдийн засаг, нийгэм, боловсрол, эрүүл мэнд зэрэг бүхий салбарт тэгшүүс байдлыг үүсгэж байна. Энэ нь улс орны эрсдлийг нэмэгдүүлэн олон улсын байгууллагуудын үнэлгээнд сөргөөр нөлөөж улмаар иргэдийн төрд итгэх итгэлийг бууруулахад хүргэж байна. Албан тушаал эрх мэдлээ уруулан ашиглах эдгээр зохисгүй нөхцөл байдлыг таслан зогсоох, авилгатай тэмцэх тэмцлийг үр дүндээ хэрэгжүүлэх улмаар иргэдийн төрд итгэх итгэлийг нэмэгдүүлэхийн тулд урт ба дунд хугацааны зорилттой хөтөлбөрийг бодлого төлөвлөгөөтэй үргэлжлүүлэн хэрэгжүүлэх шаардлагатай байна. Ийм дээрх бодлогын баримт бичигт тусгасан зорилтыг хэрэгжүүлэх, авилгын төсөөллийн индексд ахиц гаргах, авилгатай тэмцэх ажлыг үргэлжлүүлэн эрчимжүүлэхэд зорилгоор дараагийн хөтөлбөрийг батлан гаргах хэрэгцээ шаардлагыг үзэл баримтлалд тодорхойлж, түүнд нийцүүлэн авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр батлах тухай Монгол Улсын их хурлын тогтоолын төсөл болон хөтөлбөрийн төслийг боловсрууллаа. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр нь хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хууль заасны дагуу хөгжлийн зорилттой хөтөлбөр тамарч байгаа болно. Хөтөлбөрийн төслийг авилгатай тэмцэх газрын даргын тушаалаар байгуулсан ажлын хэсэг анхлан боловсруулсан бөгөөд авилгатай тэмцэх талаарх төрийн бодлого эрхцүү орчин үйл ажиллагааг цогцоор нь авч үзэн шударга ёсны тогтолцоог бэхжүүлэх зарчмыг баримтлан боловсруулгын зэрэгцээ шин сэргэлтийн бодлого засгийн газраас 2023 онд зарласан авилгатай тэмцэх 5 иш ажиллагаа зэрэгтэй холбогдуулан тодорхойлсон болно. Хөтөлбөрийн төсөлд нийт 10 зорилго, 46 зорилт үүнийг хэрэгжүүлэхэд 203 үйл ажиллагааг тусглаа. Хөтөлбөрийн хүрээнд тодорхойлсон нийт үйл ажиллагааг төр хувийн хөвшил, иргэний нийгмийн байгууллагууд, олон улсын байгууллагууд, хэвлэл мэдээлэл, иргэдийн оролцоо хамтын ажиллагаанд түшиглэн хэрэгжүүлэх юм а. Үр дүнд нь авилгын индекс дахиж гарах, улсын төсөв тэлэх, иргэдийн төрийн байгууллага төрд итгэх итгэлийн түвшин нэмэгдэх, иргэдийн орлого өсөж, авилгыг үл тэвчих соёл шүглэл үлэх тогтолцоо бэхтсэн байна гэж үзсэн болно. Авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөр атлах тухай улсын хурлын тогтоолын төслийн үзэл баримтлал болон тогтоолын төслийн хэлц хэсгийг шийдвэрж өгнө. Анхаарал хандуулсанд баярлалаа.